За, сайн байцгаана уу манайхаан. За, тэгээд өнөөдрийнхөө бичлэгэн дээр та нарын сайн мэдэх шаурмагийн маань part 8 ороход бэлэн болсон байна. За, тэгээд шууд бүгдээрээ лоббигоо нээгээд шууд бүгдээрээ бичлэг рүүгээ орцгооё. За, тэгээд шаурмагийн гоё цувралыг ер нь үзэх дуртай хүмүүс бол миний хувьд байгаа гэж бодож байна. За, тэгээ guys, нэг юм хэлье. Манай channel-ыг бүр бараг 3% нь 3% нь subscribe дарсан байгаа. Тэгэхээр үлдсэн 97 98% нь subscribe дараагүй үздэг юм байна лээ. За, тэгэхээр яг одоо гоё subscribe дараад guys, like-аа дараад тэгээ гоё тэгээ актив болон гоё тийм ээ. Идэвх оролцоогоо бүгдээрээ гоё коммент бичээрэй guys. За, тэгээд тоглоомны гоё санал манал level тэгээ бүгдээрээ ингээ гоё тэгээд шууд гоё саналыг ингээд авна гэсэн үг. Guys, бүгдээрээ нээлттэй штэ тий guys. Окей, за ямар ч тач шаурма бүгдээрээ соло орсон part 8-ыг та нар бүгдээрээ хүссэн ер нь их хүлээсэн байх гэж бодож байна. За, тэгээ эхнээс ингээ хүмүүсээ хараа явъя л та тий. Яа. За, шаурма ч бас эвгүй шүү guys тий. За, эхнээсээ мах энэ сонин хэлбэртэй махаа ингээд таслаад авна ш тий. Зумлах ч юм уу тий, мэдэхгүй одоо. Зумлаад байгаа мó яагаад байгаа юм одоо. Йоо, шаурмач гэж тий fuck. Guys, энэ энэтхэг хоол юм байл шүү. Байна лээ шүү guys, шаурма гэдэг чинь. Энэтхэг хоол юм байлээ тий guys, энэтхэг хоол. За, энд нэг том хүн ороод ирчихэ. За, нэг шаурма. За, шаурма яг хоо энийг бүгдээрээ нөгөө night vision мод дээр тавьж үзэх үү. Яа, бүгдээрээ гараад харахаас өөр аргагүй юм байна дөө. Яг хоо би эдгээр нь гайгүй байгаа юм шүү. Ард нь ямар нэг юм аймар юм байж ах юм. За guys, жинхэнэ хүн юм шиг байна. Зүгээр том биетэй тэгээд булчинтай хүн байж болно шүү дээ тий. Тэгээ бид нар тэгээд энэ тоглоом чинь бас одоо хүн байд юм билээ. Одоо гэхээр нөгөө намхан мөртлөө ингээ нас биед хүрсэн хүмүүс тиймэрхүү хүнд үйлчилсэн чинь зөв зүгээр юм билээ guys. Тэгэхээр иймэрхүү хүнд бол үйлчлэхэд илүүдэхгүй байхаа тий, буруутсан юм бол байхгүй л ах. За, махын мэ нэг шаурма чинь бэлэн болсон шүү дээ. Мэ. За, энэ чиний шаурма болон кофе шүү. Баярлалаа. За, тэгээд өглөө бүр ингээд босоход авч ийна гинэ. За guys. Саяны хүн тэгэхээр зүгээр аж тарлаа. Тэгэхээр нөгөө энэ зурган дээр харж байгаачлан юуных нь хүн гарч ирсэнгүй шүү дээ. Гадар нэг шалан дээр нэг guys заваа юм гарч ирээд байдаг. Тэгэхээр саяны хүн зөв зүгээр жинхэнэ хүн байсан байна guys. Тэгэхээр бүгдээрээ эхний хүнтэй амжилттай үйлчлүүлж чадсан байна. Окей. За, тэгээ бас болж штэ тэ guys. Доор байцаа байна те, байцаа гараас хийж өгч болох юм байна. Окей. За, тэгээд тийрүүлмээр гарууд их орж ирээд байвал бас хэцүү дээ guys. За, гэнэт хүн орж ирнэ гэхээр бас эвгүй юм а те. За, тэгээ бүгдээрээ үйлчлүүлэгчээ хүлээгээд байж лээ. Тэ guys. Окей. За. Йоо, ард нь ямар нэг юм байхгүй л үү дээ. Йоо. Эвгүй шүү те guys. За, энэ жоохон яагаад хүн ирэхгүй байна. Хүн ирэхгүй болохоор гэнэт бидний эсрэг дайсан гарч ирэхээр guys эвгүй байд юм да нэг бодлоо. За, яана юу вэ? Өө, мэдсэн угаасаа. Согтуу юм байна. Архи дарсаа уухаа болиоч миний өгшөө. За, нүдийг хар, нүд рүү битгий хар гол нь. За. Согтуу бас мөнгөтэй л идэх юм байд. Бүгдээрээ мөнгө нь лөөрдсөн guys. Тэр guys. Энэ бүр гуталчгүй юм байна хөөе. Ээ чаавасаа. 150 долларын хооронд гутлаа авч хүмүүс ах юм дөө. Яана, энэ юу вэ? Fuck. Цонхны тавцан дээр нэг юм байна, guys. What the fuck? Одоо намайг зочоох юм хийх гэж чинь те. Yo guys, part 8 аймар үзээтэй юм шиг байна да. What the fuck? За, бүгдээрээ бэлдцгээе. Бид нарыг айлгаж магадгүй. Okay. Yo. Йоо, айлга. 50 доллар шаварма авъя гэж байгаа юм те. Ямар үтцэн юм вэ? За, угаасаа чи бүр өөрөө ч асуудалтай юм байна. Шавармагийнхаа үнийг ч мэдэхгүй бүр 50 доллар шилжүүлээд. Ээж. Йой. Инээд хүрсэн авч ийн хөөе. Өө, дугаа арилаа. 50 долларын scam-даа тэгснэ. Шаварма please гэж хуцаж байгаа юм те. What the fuck, энэ шүд бүд нь яачаад байгаа юм guys? Дугаа үүдээ хаа. За, энийг уншъя. Okay. Аа, за тэг ямар нэгэн тэгээд цонхоо хагаас өмнө тэгээд алдаа гаргаж болохгүй. Яа, тэгээд бас зарим өвчтөй хүмүүснаас зарим өвчтөй хүмүүстээс үйлчлэх хэрэгтэй юм шүү те. Энэ юу вэ? Зурагтыг унтраа. За, дараагийн хүнээ бүгд харцгаая. Night vision дээр тавихаар guys бүр зарим нь харагддаггүй юм байлээ. За, энд юу вэ? Йой. Бид нар бүгдээрээ эдэртээ бүгдээрээ таарсан хүмүүс байна те. Ямар зэвүүн. Яа, бүгдээрээ аягүй л их юм тав даван туулж гарсан л юм байна guys. Янз бүрийн л хүнтэй таарсан байна да. Зөөз бүр зарим нь тэгээд хүн биш. Зүгээр нэг өө зөөц амар амар. Юутай ч бүгдээрээ таарсан өрхий. Ихэд зочтой өрхий. За, сайн уу? Юу авах юм? За, сайн уу? Юу авах юм? What the fuck? Юу вэ? Йоо. Guys, юу харсан бэ? Йоо, зоччлоо. Сайн хүн гэд ард ороод ирсэн байна, guys. Йоо, юу вэ, guys? Бүгд одоо хаашаа ирчвэ? Йоо, бид нар дараачийн үйлчлүүлэгчтэй guys, үйлчлүүлэгчээсэн чинь гэд сонин саяны нөгөө сонин хүн чинь хаалга онгойлгочихсон орж ирсэн. Та нар харсан уу? Ингээд л үхчихэж байгаа юм уу? Ямар зэвүүн юм те? Йоо, за guys, part 9-ийг үргэлжлүүлмээр байвал like болон subscribe дараад өгөөрэй гэж хүсье. Part 8 дээр бол нилээн бүгдээрэнгийнх нь part 1-ээс 7 хүртэл ер нь даван туулсан бичлэг орсон хугацаанд бол тийм юм ерөөсөө тааралдаагүй. Тэгэхээр ёо, гэнэт үүд ар талын үүдний хаалга онгойлгочихсон. Яг ингээд шавармаа ингээд камера харж байсан чинь юу вэ guys? За тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр зур bye guys. Манай channel дээр 3.3% subscribe дараагүй үздэг юм байлээ. 97% нь бүр subscribe дардаггүй, бүр үзээд л байд юм байлээ. Үзээд тийм. Яг одоо тэгээд subscribe дараад өгөөрэй гэж хүсье. За тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр bye guys. Promise that you'll catch me.